9000 долларын бүхий хурдгүйчийг мэдрүүлэх Benelli брэндийн мотоцикл хожмор байна уу? Next-д Европын шилдэг хорон брэнд чуулж, Европ брэндийн сар хөтөлбөрийг эхлүүллээ. Европ брэндүүдийн цахилгаан гамбараа тавилах онцгой хямдралтай бэлгэтэй худалдаалагдахаас гадна худалдан авалтын 400,000 төгрөг тутамд суулаанд оролцож хурдгүйчийг мэдрүүлэх Benelli мотоцикл дасгалын спининг дугуй, үнэлэг дугуй, скутерийн эзэн болоорой. Next 17-19-99-99.